Нэгэн тоо 1 2 3 буцаад 1 2 3. Гурван тоо яах юм? 1 2 3 буцаад 1 2 3. Санаа. За нөө хоп. Нэг нэ жагс 1 2 3. Ардаа штэ. Гурвыг нэ жагс 1 2 3 хөлөө зөв гарга. Хүүхдүүд маань ингээд яг медалийн төлөө үнэхээр бие сэтгэлээ зориулаад ингээд ялаад гарч ирж байгаа үед бол маш их огшиж хүүхдүүдээрээ бахархдаг. Яг заасан юм ингээд хийгээд талбай дээр хийгээд явна гэдэг бол тэр үед маш их баярлдаг. Тэгээ хүүхдүүд маань зарим үед нэг ингээд үнэхээр энэ медалийн төлөө тоглож байгаад ганц хоёр ингээд онооны зөрүүтэй хожигдох ч юм уу хожих ч юм уу гарч ирээд бүгдээрээ ингээд хүүхдүүд нь баярлаж уйлах мөн зарим нь өөрийнхөө алдаан дээр ингээд нөгөө нэг алдаа багшаа ийм алдаа хийсэн шүү гээд ингээд тэрүүндээ ингээд өөрсдөө гомдоод уйлах дээр дагаж ингэж хүүхдүүдэд дагаж огшиж уйлдаг. Намайг Нанзаддорж огтой Эрдэнэ Эллэг гэдэг. Би 1995 оноос хойш нийслэлийн тэргүүний 15 дугаар сургуульд тасралтгүй биеийн тамирын багшаар ажиллаж байна. Энэ хугацаанд мундаг сайн удирдлага хамт олон багш нартайгаа ажиллаж байна. Мөн үе үеийн хөөрхөн шавь нартайгаа мундаг шавь нартай хичээл зааж төгсгөлөө. Хүүхдүүд маань ер нь сайн явах тоолонд л их баярлж огшдог. Тэгээд ганц нэг хүүхдүүд маань жоохон алдахад бас их харамсаж бас тэр үед дотроо айгүй уйлж хүүхдүүдийн төлөө их юу яадаг, санаа зовдөг. За дийлэнхдээ хүүхдүүд маань их баярлуулдаг юм дөө. Ихэнхдээ багшийгаа л ер нь баярлуулъя. Багшдаа л ингээд гоё сэтгэл төрүүлье гэсэн юм байдаг. Тэгээд ерөнхийдөө амжилт гаргаад бүгдээрээ медалийн тавцан дээр ингээд гараа зогсох агшин бол бас их гоё юм уу. Хүүхдүүд тэгдэг шүү дээ. Багшаа биеийн тамирын багш болвол гоё те. Биеийн тамирын багш болвол ямар мэргэжилтэй, ямар эзэмш чадвар эзэмсэн байх ёстой ингээд аюу их лавлд судалдаг. Яг өөрийн гарын секцийн шавь нар болон гарын яг ингээд спорт сагсан бөмбөг заасан шавь нараас маань аягүй их тэгж ирдэг. Үе үеийн шавь нар болон багш нартаа бүгдэнд нь аз жаргал хүсье. Шавь нарыгаа одоо төгссөнийхөө дараа болон сайн явж байгааг болоод маш их баярлалдаг. Тэд нарыг маш их санадаг. Энэ 15 дугаар сургуульд ажиллах хугацаанд 5 ангийг дааж авч төгсгөсөн. А мөн хамт олонныхоо хүчээр олон мундаг шагналыг авсны нэг нь бол Монгол Улсын зөвлөх багш болсон. Энэ бол бас энэ багшийн хувьд бол маш их өндөр зэрэг. Тэгээ эндээ маш баярладаг. Мөн удирдлага, үе үеийн удирдлага, хамт олон багш нар бүх ажилчдаа бүгднийг нь маш сайн хамт олонтой маш мундаг хүмүүстэй ажилласандаа маш өөрөөрөө баярладаг. Тэгээд нийслэлийн тэргүүний 15 дахь сургуулийн үеийн багш нар төгсөгчид хамт олондоо хайртай шүү. Та нартаа бүгдэнд нь ажлын амжилт хүсье.